Танд бусдаас нухаар хүнд хэцүү асуудал тохиолдсон уу? Та гайхалтай, сонирхолтой асуудалтай, адал явдалтай амьдралаар амьдрсэн хүн үү? Та хин нэгэнд буруутгагдах ёстой хүн мөн үү? Та мэрэгжлийн сэтгэл зүйчтэй өөдөөдөөс хараад ярилцаж сууж үзсэн үү? Бүгд таны буруу гэж үздэгч таны хувьд зөв байсан. Танд тэр үед өөрөөр яахч боломж байгаагүй. Боломжтой гэж бусад хүмүүс үздэгч ямарч боломж байгаагүй. Хүн нэг удаа буруудаж болно, нэг насаараа буруутан байх ёсгүй. Та үзэж туулсан амьдралаа хин нэгэнд сэрэмжлүүлэх болгож ярихгүй гэж үү? Хич буруу байдаггүй юм. Бид хүн яг ижилхэн л хүн. Хайрлагдах ёстой хүн. Арим дэргийн үзэгчтэй Channel Aralan телевизийн хүний амьдрал ток шоу хүсэн хүлээж үздэг үзэгч та бүхэнд баярлалаа. За одоо дөнгөж лайв хэлж яхад 40 гаруй хүн лайв руу ороод ирсэн. Эхлэг байхад хүлээж ирсэн. Маш одоо баярлж байна. За Channel Aralan телевиз тодорхой хугацаанд төр маш олон үзэгчтэй болсон. За миний Facebook хаяг болон одоо манай телевизийн пэйж хуудас бол үзэгчдийн хүсэлт загтлаар дарагддаг болсон. За энэ удаагийн хүний амьдрал нэвтрүүлгийн дугаар ийхүү эхэлж байна. За манай өнөөдрийн зочноор одоо сэтгүүлчийн ярьж байгаагаар нөхрөөсөө залхсан эмэгтэй оролцож байна. За манай нэвтрүүлэгт бас загтал өчөөд хүсэлтийн дагуу орж ирсэн. За энэ хүн бол одоо бидэрт нэвтрүүлэгт хандсан хандлага нь бол нөхөр бол одоо юу гэдэг юм аж амьдралд хансан за тодорхой хэмжээний бас албан тушаалтай ажил эрхэлдэг гэртөө бол ерөөсөө зөвхөн удирдлагаа өрөө суудаг гэр бүлийн одоо халуун дулаан уур амьсгал гэж юм байхгүй болсон гэр бүлээс гадуур явдалтай болсон ер нь бол 10 хэдэн жилийн амьдралдаа ингээд амьдралын одоо хугацаанд дундаж хугацаанд аз жаргалтай сайн сайхан амьдрах ёстой байтал одоо энэ удаад бол энэ хүн бол ингээд амьдралын ямар сэтгэл ханамжгүй за хүүхдэд дарагдсан сэтгэл ханамжгүй болсон. За амьдралд одоо хүнд хэцүү амьдрал гэсэн юм уу? Яасан бэ гэхээр одоо хэвэл нэг одоо айл гэр бүлийн амьдрал сайхан амьдралаар амьдрсан боловч эцсийн эцэст одоо гэр бүлийн халуун дулаан уур амьсгал хөрж хөндөрч байгаа ийм айлуудын нэг жишг байна. За ер нь манай Монголын ирчүүд бол ихэнх нь одоо өрөөнд цагаар бүгдээрээ бааранд байцгаач байна. За тэгээд бүгдээрээ одоо гэр бүлдээ анхаарал халамж тавих нь бага байна. За би Солонгост ажиллаж амьдарч ирсэн, Японд ажиллаж амьдарч ирсэн, тэ? За Хонконгт амьдарч ажиллаж амьдарч ирсэн. Ер нь бол энэ хөгжилтэй хөгжингүй орны хүмүүс бол хагасаа бүтэн сайн болгонд гэр бүлдээ маш анхаарал тавьдаг. 7 хоног болон сар болгон гэр бүлийн хамтын аял хийдэг. Одоо 7 хоног 14 хоног болоод ээжтэйгээ, аавтайгаа одоо гэр бүлийнхээ цуглуулж бүгдээрээ одоо гэр бүлэрээ тойрч суужгаад хоол иддэг те. Ер нь бол одоо гэр бүлийн халуун дулаан уур амьсгалын төлөө ер нөхөр бас их цаг зав зарцуулдаг. За эхнэр нь одоо гэр бүлийн хүүхдийнхээ эрүүл ахуй за хүмүүжил боловсролын төлөө маш их анхаарал тавьдаг. Төр улс нь өөрөө одоо дөнгө саяхан одоо Солонгост юу явлаа? Одоо конкурс эсвэл шалгалт явлаа. Энд бол бүх замын цагдаа галын ажил бүх одоо төр улсынхаа хэмжээгээр энэ эсвэл шалгалтанд орж байгаа хүүхдүүдэд үйлчилж бэлдэж дараа нь шалгалтанд амжилт олсон хүүхдүүдтэй зориулсан бэлгэнд одоо улсын хэмжээгээр дэлгүүрүүдний хямдрал зарлж энэ төргээд одоо төр улсаараа бас ингээ анхаарал тавьдаг. Тэгэхээр ер нь бол одоо нийгмийн стресс бухимдал ихтэй байгаа тэр тусмаа гэр бүлийн салалт одоо 70% дээшээ гарсан юм байгаа үед ер нь гэр бүлийн анхаарал халамж эр хүний хувьд дутхад эмэгтэй хүн ямар болдго юм бэ гэдэг энэ нэвтрүүлгээс та хүлээ авч үзээрэй. За ингээд зочинтойгоо шууд ярилцсанд оръё. Танай гэр бүл ер нь ямар шүү гэр бүл вэ те? Анх одоо яаж ихэлсэн бэ? Амьдралын эхлийн тухай ярилцвал. Манай гэр бүл бол одоо би нөхртөө танил анх танилцаад 20 жил болж байна. Нэг гэрт ороод 18-р 19-р жилдээ болж байна. Анх л нөгөө оюутны ширээн дээрээс үерхэл нөхрлөл гэр бүл болоод өөр хүүхдээ гаргаад одоо 3 хүүхдтэй. Энэ хооронд бол нөхрийн хувьд бол ар амьдралаа зохицуулах, ажил төрөл, тэр албан тушаал, мэс одоо бүхэл юмыг л зохицуулаад одоо хүний нүдээр бол маш сайн нөхөр. Эхнэр бол ар амьдралаа зохицуулдаг, ажлаа хийгээ хажуугаар төрдөг, хүүхдүүдээ өсгдөг, хүүхдүүдээ зөөдөг, нөхрөө халамжилдаг, тэр нөхрийн арын фронтод бол эхнэр маш сайн. Ингээ хүний нүдээр бол сайн нөхөр, сайн эхнэр. Ерөөсөө
бүр үеийнхэн доол хамгийн сайн гэр бүл. А гэтэл одоо энэ 18 жил ерөөсө зөрчил баг бага үсэлээдэг эхний 10 жил бол эмхтэй хүн ерөөсө алалцаал өнгөрдөг. Ерөөсө яг юу болоод байгааг нь мэдэхгүй, хинтээ амьдраад байгааг нь мэдэхгүй. Ерөөсө харилцсан одоо би юу нэг ойлголцсон. Ойлголцгаа л үдээд байгаа. Ерөөсө чи яаж өссөн? Би ингэж өссөн. Үгүй чи ингэж өссөн. Одоо сүүлдээ бүр ингэ нэг ангийн хүүхдүүд ч бас чи юм уу сурж ясаа. Үгүй шүү дээ, чи тэр хичээл дээр муу сурч байсан биз дээ гэлээ. Одоо ингээл алдсан сүйдээ бүр диплома гаргаж ич хэрэлдэх тань. Эхний 10 жил л айл залуучуудын амьдралаас хоёрт хүүхдээ гарж байгаа тий. Тэр 10 жил ерөөсө алдцаа л гэдэг. А сүүлийн 5 жил бас бодно. Яа юу нэр алдцаа даам бэ? Энэ хүн яг ямар хэрэгтэй вэ? Яг яагаад даам бэ? Эсвэл би яг яагаад даам бэ гэхлээр эмэгтэй хүн арай нэг ухаалгаар юм уншдгийм байх, хүмүүстэй хүмүүсээс зөвлөгөө авах гэж тэмүүлдгийм байх, эсвэл нөхрөө ерөөсөө шууд судлаад эхэлчихэ. За энэ хүн яг яатсан? Энэ хүн ер нь юунд тантаад байгаа? Юунд гажигтаад байгаа ингээл ингээд судлаад эхэлж байгаа. За гэтэл нөхөр бол нөгөөл яг хуу ирчүүдийн хилдгээр нөгөө арх тамих хүүхэн гэдэг гурван асуудал за байна. Тэрийг бол дамжаад өнгөрч дээ. Гэтэл энэ хүний бүр суурь судлаад эхлэхээр эн хүний эцэг нь хин юм бэ? Удам ухсан хин юм бэ гэж судлаад эхлэхээр нэгдүгээрт өнчи өссөн хөт. Эцгээ мэдхгүй. Эцэг одоо ч гарч ирээгүй. Хадам ээжээс асуухаар мэдхгүй. Залуу байсан би мэдхгүй л гэдэг. Хадам ээж бол яг нь эргэлтийн эзний тухайн үеийн нэг төлөөлөгч хайр дурлалаараа тухайн нэг найз залуугаас хүүхдтэй болоод хоцорсон. Тэр найз залуу ч мэдхгүй. Хадам ээж ч мэдхгүй энэ дундаас нь энэ хүүхэд гараад ирсэн. Энэ хүүхэд яг тэр одоо ихийн урагт байхаас хайранд байсан юм уу? Эсвэл асар хүлээлтэнд байсан юм уу? Гомдолд байсан юм уу гэдэг нь бас сонирхол болчихоо. Яг тэр ихийн урагт байхад хүн тэр хүүхдийг хайрлах ёстой, урагтайгаа ярилц гэдэг бол энэ хүний хувьд бол бүхий болчихоо. Би ямар хадам ээжээс одоо та урагтайгаа ярилцдаг байсан уу? Та урагаа хайрладаг байсан уу гэж би асууж чадахгүй шүү дээ. А нэгдүгээрт энэ хүний өмч өссөн байдал надад өө энэ хүн чинь өмч өчрөөс ингэж юм байна штэ гэсэн гол асуудал гараад ирж байгаа. Хоёрдугаарт өмч өссөн дээрээ нэмэгдээд ээж нь хүүгээ өсгсөн үү, хүмүүж өссөн юм уу гэдэг асуудал. Ээж илгээлтийн эзэн ажиллаа хийхгүй болохгүй, эсвэл тэр хүн эмэгтэй хүн өчрөөс би нөхрөө олж ирэхгүй л болохгүй ч гэдэг юм уу, тухайн үед ямар нөхцөл байдал үүсвэнийг одоо бол тэр хүнээс ухаж төнгөөд гарч ирэхгүй. А 3 сартай эмээ өөдөр нь үлдээгээд явсан. Таныг одоо гэр бүлээ хайрлах хайрлах байгаа байдал чинь тухайн хүний суур хүмжилттэй шууд холбоотой гэж үзэж байна. Шууд холбоотой. Энэ бол одоо ерөөсөө хүмүүжлийн ялгаан дээрээс алалцчих. Эхний 10 жил алалцлаа, сүүлийн 10 жил алалцлаа, 20 жил алалцлаа, суур хүмжил зөрчилдөд бүр үнэхээр болохгүй байна гэдгийг л би одоо бүр ясмахандаа шингэтэл ойлгочоод одоо энэ хүнд чи ийм суур хүмжилттэй штэ гэд би хэлэхэд хүлээж авахгүй. Энийг мэрэгчлийн хүн битэри амьдралыг миний хүмүүжлийг нөхрийн хүмүүжлийг мэрэгчлийн хүн хөндлөнгөөс нь дүгнэх ёстой юм байна л гэдэг юм дээр л тулчаад байгаа юм ерөөсө. Магадгүй би ямар хүмүүжлтэй, би бас өөрийгөө дэндүү би энгийн хүмүүжлтэй, би элит хараалтай, миний ээж дарга байсан, би онц сурлагтан байсан ч гэдэг юм одоо тэгээд бас би гэдгээр яваад ич болох юм те. Гэтэл зүгээр харьцуулж байгаа. За би аавтай байсан уу? Энэ аавгүй байсан уу? Миний ээж дээд мэрэгчлтэй юу? Хүүхдүүдэд хүмүүжүүлсэн үү? Яс хүмүүс хүмүүжүүлсэ. Одоо бүр ээжтэй задуулан гарын хүмүүс зохин байгаа аахгүй юу? Хичээлээ хий, хичээлгүй мэрэгжилгүй бол болохгүй ч гэдэг юм уу. За хань ижлээ хайрл, ер нөхрөө хүндэл гэдгийг бол тэр суур хүмүүжлээс олчихсан. Гэтэл миний нөхөрт эмэгтэй хүнийг хайрл, ихнэр хүнээ хүндэл, тэгжээж амьдрал чинь доктортой байна гэдгийг хатан ээж тэгж хүмүүжүүлсэн үү гэдэг бас их аюулгүй бүхгүй байгаа. Би хүмүүжлээг надад хамаагүй. Гэл одоо би мэдхгүй. Одоо сүлэд би хатан ээждэг алдчихсан. Яагаад би таны хүмүүжлэгийн хүүхдийг би хүмүүжүүлээд ганцхан заяахын хүмүүн насаа ингээ барах хэрэгтэй юм бэ? Энд чинь уулын таны үүлийн үр шүү дээ. Одоо энэ ч одоо юу болж байна гэдэг ингээ гинтгэн ингээ хүн чинь сэтэрдгийм байл да. Бас өөрийгөө ингээ ойлгох гээд ингээ тэмүүлээд алалцаад өрөөлж унжаад болохгүй бол сали. Энд донд хүүхдүүд өнчих гээд байна. Ирээдүйд дахиад л нөгөө хүүхдүүд чинь боон өнчи өрөөс хүүхдүүд гарч ирнэ. Өнчнөөс өнчи хүүхдүүд гаргаад байх зөв юм уу энэ нийгэмд? Дахиад хүн чинь эхнэрээ хайрлахгүй. Би мэдчихэнгээ том толгой. Одоо нөгөө монголчуудын хэлдэг нөгөө эцэггүй хүүхдийн толгой том гэдэг бол ерөөсө суураараа өгнөг. Би ерөөсө.
би цаг чигэж юм. Одоо залуу баг залуу байхад яг хаа хүн чинь арих дар шуу нээ тэр ажлын албан шаардлагаар өчнөө л хөлөө авалт уулзах гэж явна. А тэр тааланд сохтой ирчээд та нар намайг хайрлаж хүсгэс юм уу гэж дандаа гэсэн дэвч хэлдэг гэсэн. Та нар гэд? Чамаг хэлж байна уу? Би ганц бий байгаад идэг. Би хүүхдүүдээ сэрэхгүй би тэр хүнтэй гуцын тайлаад гуцын тайлаад зангагийн тайлаад ингэхэд та нар намайг хайрлаж хүсгэс юм уу гэдэг үг надад бүр аюул сайн санагдав. Би ойлгодгүй байсан. 20 ихдээ би тэр үгийг ойлгоогүй. 30 гараад би та нар намайг хайрлаж хүсгэс юм уу гэдэг тэр нь юу юм болоо гэдсэн чинь одоо тэгэл би ингээд сэтгэл зүйн янз бүрийн ном ном уншлаа. Тэр нэг хүүхэд наснд сууцсан нэг гондол байв, цохрол байв, хүлээлттэй. Би ерөөс хайрлагдаж хүсээгүй юм штэ гэдгээрээ одоо ингээд энэ хүн насны туршдаа явдгийн байна. Одоо тэгээ чи намайг хайрлсан юм уу гэд эрүүлдэ бол намайг чи ихч цаа. Сохтууда та нар намайг хайрлсан юм уу гэд энүүгээр нь би яг энэ хүнийг дүнж байгаа байхгүй. Та нар гэж хэнийг хэлээд байгаа? Одоо ээжигээ хэлж байгаа юм уу, эмээгээ хэлж байгаа юм уу, тэр эцэг гэх тэр хүнийг хайгаад байгаа юм уу? Ерөөсөө бүр тасралтын байдалтай. Тий, тасралтын байдалтай байх та нар намайг хайрлсан юм уу гэдэг. Ер нь бол тэр хамгийн анх тэр хүний агсан доос их ерөөсөө тэрээд байгаа юм санаа. Тэгээ энэ хүнийг ингээд уудлаад ингээд нэг сайхан ярилцсан хэрэг ярьдгүй. Бүр ингээд татмал бүр ингээд нэг татгшаа. Тэгээ сатгаараа тэрийг агснаар л илэрхийлдэг ерөөсөө. Та нар намайг хүндэлсэнгүү, та нар намайг хайрлсэнгүү гэл ингээд ерөөсөө. Гэтэл миний хувьд бол нөхрөө хайрлах одоо нөхрийн нэр хүндийг сэвтээхгүй байх, найз нөхдийн дунд нөхрийг унахгүй байх, тэр утгаар хүний дэргэд арх ухат нь тасрахгүй байх тий, тасалсан ч гэсэн одоо за миний ань одоо яста тасрахгүй шээ хоёлаа гэл ингээл ерөөсөө л хүнд гэр бүлийнхаа одоо муу мухай тэр сөрөг инээ юмыг мэдрүүлэхгүй тул үдээ зүтгэсээрээд миний мэдсэн 20 жил болчихжээ. 3 хүүхдийн эцэг их боллоо. Бах байдгаараа. Одоо эсэргээрээ хүү одоо ингээл яг л ялгаагүй. Алтаалсэрэс дийлгэл ерөөсөө ингээл онцгой гэр зүр хөтчөө ус анзаархад хоёла ээгүү айгүй ихтэй зөвхөн би таны ярины хандлаас дан би бас харагдчихэв. Мэдээж танаа нөхөр бол та нар намайг хайрласан уу гэж байгаа хэрэг бас би гэдэг ээгүү ихтэй хүн байж харагдав. Тэгэхээр хоёр бол 10 жил яалтгүй алдсаас 10. Одоо ямар асуудал үүсчихэв? 10 жил өөр хүүхэд өсөөд ирэхээр шал өөр төвшөнд очиж байгаа. Би хүүхэд байхдаа ингэсэн. Би ингэсэн гэж одоо том хүүхдээ айгүй загинж дарамтлах жишээ нэ. Гэтэл бид нар би болон манай хүүхдүүд энэ хүний хүүхэд настай суугаагүй шүү дээ. Яг одоогийн нөхцөл байдлаараа эцэг гэсэн ноён уруугаараа харьцахгүй ерөөсөл одоо тэрнгүүд би урд дурын төсөж жараал чиний хүүхэд нас өнчин байж болно. Чиний хүү чи эцэг гэдэг одоо хүний тэр байх ёстой байр суурийг чи мэдэхгүй шүү дээ. Одоо бараг л би эцгийн үр гүцтгэл одоо ерөөсөнгө ингээл ерөөсө ихийн ч үр гүцтгэл эцгийн ч үр гүцтгэл миний аав тийм байсан, миний аав ингэдэг байсан гэж одоо ингээл бүр гуралжин дүрлжин одоо бүр сүулдэ хинийхэн зүг буруу юм мэдхгүй би болохоор хүүхдээ мөрөөд аач юм шиг нөхрөө ингээд засаж залруулах гэдэг аач юм шиг иймэрхүү байдалтай одоо бүр нэгэн том хөрүүлүүд гарч байгаа. Буруут нь ихтер нөхөр хоёрын аль нь хин нь илүү буруут юм болж байна? Одоо миний өнцгөөс бол нөхрийн буруу. Нөхрийн хүмүүжил ерөөсө болохгүй. Гэрт хин нь илүү буруут юм байна. Одоо тэгсэн чинь хүүхдүүд өсөөд ирэнгүүт ер нь ээжийн зөв штэ. Заахын чинь нөгөө нөхөр чинь ингээд би ганцаараа. Ингээд би ганцаардмал. Намайг хэн хайрлахгүй бүгдөө дайсгэнтэй. Та нар бүгдөө надтай дайсан. Хүүхдтэй ингээд орой гिचлэлс нараа төрөхөд. Чи аавыгаа хайрлалт юм уу? Итэргэл ийм сонирхолтой асуулт тавиал. Ярууш ингээд амар сони. Энэ нь одоо нөгөө нэг надтай алалцах бол одоо бүр өнгөрсөн уулаасаа. Би ч дийлэхгүй тэр хүн ч намайг дийлэхгүй ингээд дуусчихаг. Ата мэрэгчлийн төвшин ялгаа инээ тэр ингээ ижлэх учраас би чинь бүр цар цар хийгээд ингээ алцаад байгаа хөөхгүй. А гэтэл одоо хүүхдүүд рүү орж ирж байгаа нэг юмэлтэй хөөхгүй. Хүүхдүүдээ юу ч буруутгах чинь. Би хүүхэд байхдаа ингэсэн. Намаа хүүхэд байхад гэрийн хаянд сууж байхад одоо юу гэдэг чи одоо нөгөө ихтэй хүмүүсийн талгой өдөр исэн байж штэ тий. Одоо тансаг эглэтэй гэдэг юм уу? Үгүй. Хүмүүс үүдээ нэг том ажилгүй байсан. Би тэгэхэд хүүхэд байхдаа яаж өссөн гэхээр нийгэм ямар болсныг мэдэхгүй байв. 21 он гарсан юм байна. Та нар илүү байна гэж л хэлсэн байна. Эсвэл ингэж саяхан нэг хэрүүлэндээ би гэрээ хаянд суугаад ингээд уйлаад байж ах та гэж. Тэр бол толгойны сэтгэл зүй амар юм явж байгаа ч гэдэг бүр. Тэр хүүхдээ тэр өнчин хүүхдтэй би ханилаг байхгүй уулна. Би нөхрөө ер нөхөр мэн гэж ханилсан байгаа байхгүй уулна. 20 настай ер нөхөртэйгээ ханилсан байхгүй. Энэ асуудлууд ингэж уран гасаар хагаад
Магадгүй би одоо бүр давчтаад саралт үслэе гэж бодоход эргээд нөгөө гурван хүүхэд чинь өнчөөссөн. Ийм гинжин хэлхээ үүсээд энд бол хин хасаж байгаа юм. Өнчөөссөн өссөн хүүхдийг та дахин үржүүлж байгаа юм шиг. Нөхрийг бол бүр боли. Одоо би та нар намаас надаас салах юм бол би гудамд гарна гэж. За чи гудамдаа гар хамаалга. Би гурван хүүхдтэй амар амгалан амьдрихэд тэр гурван хүүхдтэй гэж. Атаа ерөөс юм өнчин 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 гэсдэг гинжин гэлхий хизээ тасрах юм бэ Монголын нийгэмээс. Гэр бүлийн сексийн байдал ямар шивдэг вэ? А одоо нөгөө гэр бүлийн удаан оршин тогтнох дундаж үеийн дундаж үеэс хойш үргэлжлэж байгаа удаан оршин тогтнох чинь өөрөө секс аюугаал үүсэх болтой байна. За сексийн үед бол энэ хүний нөгөө бас л нөгөө дутуу сэтгэлээр хүний л аваа сайхан өтер гадаа явж байгаа хүүхнүүд л сайхан гэдгээр бас л энэ 20 жил 70 оноо гаргасан бол гаргасан. Тэр үед бас секс хайрцаа ундаг үнэхээр энийг бол залуу гэр бүлүүд хинэн ч эрэгтэй ч хүлэн зөвшөөрнө, эмэгтэй ч хүлэн зөвшөөрнө. А хэрвээ нэг унахсан хайрцаан дээр л 1000 хайраа хайраа гэд ямар ч нэмэргүй байдгийн байлаа ер нь ал. А гэхдээ энэ дээр эмэгтэй хүн өөрийгөө л залээсэлдэг. Өө хань минь. За хань нь хань минь хань минь хань минь гэл одоо ингэ л ер нь хань минь хань минь гэл байгаад л байдаг. Тэр нөхөр юу ч блог юм шиг үргэлжлүүлээл өө тэр чи алдаа байсан. Өө тэр хүүхэн чи яста балаа алдаа байсан. Амьдралын алдаа тэрийг бичиж дурс. Нэрийнч бити хийл. Тэр хүний өвд тэгэл балаа энэ өгөлбөр л ингэ балаа. Тэр араар тавьсныгаа тэгтээ хүлэн зөвшөөрд юм уу? Тэрийг чи хүлэн зөвшөөрөөд би бүр хүлэн зөвшөөрүүлээд гурал хуй хийгээд хоёр тишээ болгож ийсэн бүр. Тийм учраас энэ хүнд хүлэн зөвшөөрөхгүй гүрийх ямар ч үндэслэл байхгүй. Тэр тууд нь байждаг. Төрсөн ихийн дудаад. За таны өсгөөгөө ийм бүхний дутагдал гачигдлд ордог хүүчин ингээд давсаар давсаар давгийн орон дээр хевсэн шүү гэдэг хурал хуйгийн хийгээд дуусчихсан болохоор эсвэл та хүүгээ ав эсвэл өргөжлөөд би амьдралаа бодъёгээд хурал хуй хийгээд дуусчихсан болохоор энэ хүнд тэр асуудал төрөл гүрийн хүндсэл байхгүй тэр нэг удаагийн ч үрдэл байгаагүй ер нь бол за ингээд за энийг бол яах вэ ерөөс сэтгэхгүйгээр би ойлгоол ингээд ухаараад явж итл тэр бол одоо жижиг асуудал хүндээ бол А зүгээр энэ хүний энэ дутуугийн комплексээс хизээ арилт юм бэ? Энэ хүнийг яаж эмчлэх ёстой юм бэ? Энэ мэрийг ч адмаар ань хурдан. Энэ хөөргч гой. Энэ хит хутгч гой. А одоо энэ хаустай л олчвал сайхан. За одоо би нэг 5 дал одоо ландыг 5 дал болгочмаар ингээл ингээл өөрөө амьдрал танихгүй байгаа юм нэ эсэргээр би алтан заасны юм болчтой. Энэ айгүй сань би ингээд бүр асар насаараа хилмэгдэж байгаа. Чамайг сайхан байлгах гэж Би живний урд сууя гээгүй. Би гоогаагүй. Би давхар хаалсан сууя гээгүй. Би тэр нэг ч үе удамд амжиж ирээгүй хиймэл хөрөнгө хэцэт хүн бай. Хүнд хөрөнгө муу юм уу гэдэг асуудал хүртэл надад гарч ирдэг байхгүй. Гэтэл миний аав үнтэй хөөрөг бариад бид нэр тоглуулаад идэлүүлээл тэрэндээ өчнөө энерги шингээгээл үе удамд дамжаал ирж байгаа юм. Гэтэл бүх юм өгцөн ингэж хиймэл олгож өөр 10 жил одоо морь нохоо мэдтгэцээл. Би одоо бусдаас Ядаж нэг илүү гардаг дутуу гарах дутуу дутхгүй бай гэдэг өөдөл дэмжиг гэдэг сэтгэлгээ танд шүүмжлэлтэй санагдав нь. Амар шүүмжлэлтэй. Энэ бол тасар бүр өөр хөвтэй. Яагаад өөдөл дэмжиж болохгүй гэж? Тэрний оронд харин ч тэрний оронд харин ч баг тэр хиймэл байнаас хиймэл биш зүгээр энгийн амьдрал өөр хөвтэй өсгч юм. Нам цохол хамтраад уншиж чи юм уу те? Би өөрөө тгийж хэссэн болохоор тэгээд тавчтаад бүр ингээд зууралдаад байдаг аахгүй. Зүгээр дөрөөр хэр орлоготой юм бэ? Би өөрөө нөгөө нэг нэгтлэн бодогч хүн. Ер нь баг хөдөлгчөнд яг цалингийн орлогоор л өрөөс илүү. Ер нь сүүлийн 10 жил айгүй өндөр цалинтай ажилласан. Надад бол ямар нэгэн санхүүгийн хараат бол биш юм байна те. Биш. Надад одоо би баг хөдөлгчөнд 3 хүүхдээ чирээд салсанч гал голомт минь гэл өчнөө хаосан байр са байж л байна. Надад бол үнэндээ тэр чи энэ хөрөнгөө болчихоо энэ хиймэл хөрөнгөө чи эхнээсээ зэврээд дууслаа гэд би алдцаад эхлээд би 10 жил ойлгодог байсан. Нөхрийг амар хүмүүс. Хөө манай энэ яасан мундаг юм бэ? Станер юм ихнийг 10 жил дамжууллаа штэ гэж ингээл ботал. Бүр ингээл. Бүр ингээл хийж бүр ингээл одоо ингээл дээл хуцас өмсгөл мөмсгөл одоо ноён хаа шиг баг ижилсэт ингээл явахта нэг хэсэг ингээл хитчихэж байгаа юм би. Сүйдэн хүн уус тийм байлаа. За нөхтөө ижилсэх бол нэрээ муухай да. За одоо тэр 10 жилийн тэр одоо асуудал тусаад одоо ингээд нэг арай том одоо юу гэх юм би хаусанд амдрий гээгүй би том машин сууй гээгүй батал эсэргээрээ л би алтан заасны юм болчихвол муу алтан заасны юм чи амдрал танахгүй юм гээл яг ухаа тэмхэд ойлгох юм бол хинэн амдрал танахгүй юм бэ хинэн юм бүхэн шунаад байгаа юм бэ
тэр л бүр аюу сайн байна. Манай өмнөх нэвтрүүлэгт нэг залуу орсон та санаж байгаагүй юу? Би эхнэрээсээ салмаар байна гэд. Нөгөө эхнэр нь өглөө босоход өөмс гутал бандаж бүх юм ингээ орныг нь урт бэлдээ тавьсан байдаг. Одоо нөгөө орой ороод секс хийхдээ заавал цагаан дав доороо дивсээд сексний дараа заавал усан нөхрөө оруулдаг. Икс сэлбэр гэрээд тий. Тий, икс сэлбэр шүү дээ. Тэрний залууш нь тэгээ зүтгсээр байгаа салаад одоо тэр баяа онгоорт очицсан. Нөхөртөө дахиад эхнэр авцсан хүүхд гаргачихсан. Тэр нэг сайхан гарал явж илээ л дээ. Тэг би бодсон шүү дээ. Заримдаа ингээд хүний хүсэл янз янз юм да. Чөглөө хаа. Тий. Одоо танай гэрийн за зөрчлийг та нөхөдөөрөө оолж ойлгот юм шүү. Хүүхдүүд ямар шүү баталтай. Хүүхдүүд одоо ухаан ороод хоёр том хүүхд маань өсөж ирэхээр ер нь л тэр хүн чинь агсан сохтого тавьж өрөөхтэй айлгаж байгаа. Аа ингээд өндөр дуугаар зандрахад хүртэл хүүхдийг өмөж л амар сэтгэж байгаа хэвгүй. Та нар намайг хайрлаг юм уу гэж зандрахад л тэр хүүхдтэйг ороо чинь өрөөнд ороод суучна. Том болохын хараа. Том болохын хараа. Ер нь л эцгээ өдөхгүй талтай. Чи болохоор өмөрхөө. Би аль өрөөсөө л хүүхдээ өмөрнө. Яа тэгэл хүн хатан би хүмүүжүүлж чинь би төрүүлсэн бүр өстэй тэгээс нь ах уу тэг таснаас нь ахуулаад би хүмүүжүүлж байгаа. Чиний хүмүүжил оролцоо байхгүй хэр би та нарыг баян тансаг амьдруулах гэж үтсэн гэл ерөөсө хамгийн гол зөрчил. Энэ бол нийтлэг одоо нилээн төвчнөөс дэше амьдарч байгаа айлуудын угаасаа аимшигтай байгаа бодит байдал. Энэ бодит байдлыг арилгахын тулд нөхрөө имчилгээнд явуулах хэрэгтэй юм уу? Би имчилгээнд явах хэрэгтэй юм уу? Гэр бүлэрээ худлаа хийсэр очи үзгээл энэ тийм дуулан дээр очи тоглоод байх хэрэгтэй юм уу? Манай гэр бүл л агаарт гарч ингээл ингээл олон тарагдах гал гулгаад байх хэрэгтэй юм уу? Би бүр хэвээр. Надад бүх юм л хиймэл санагдаад байгаа. Одоо салхин бацгаа лаавар яа. Танд өөрчлөн байна гэж бодож үзэвгүй. Би өөртөө байна гэж ер нь аль хасаараа л бас ингээл гүрээгээл хэлчихэл үдийн хүрлээ л дээ. Магадгүй би өөртөө байна. Дахиад нэг жоох хөвгттэй болчих юм бол амьдрал өөр харагдах юм болов уу? Бүх юм шинээр эхэлчих юм болов уу? Хоёр хүүхд маань нэгэн том болсон учраас сэтгэл өдгөө талдаа орчлоо гэж ингээл ер нь л энэ донд хин хахирж байгаа юм байна. Ерөөсөөл цэвэрхэн төвчээртэй ихнэр хүн хахирж байгаа. А хүний нүдээр бол чи сайн ихнэр хөөстэй. Чиийстэ нөхрийнхээ харыг даадаг. Чиийстэ амар сайн. Танаа нөхөр бас амар сайн шүү гэж ерөөс ингээл энэ донд яг хохирогч нь бол ер нь бол ихнэр нь л ихнэр хүн л га зөвхөн би гэж хэлэхгүй л дээ. Төвчээл яваад байгаа, төвчээл яваад байгаа ихнэр хүн л. Гэдэг чинь их мөнгө олохыгаа хэрээр нөгөө гэрте ороод удирдлага өрөө суучдаг те. А тэгээ хэдий чиний амжилттай явахыгаа хэрээр хаж амжилтгүй яваа хажуудгаа одоо юу гэдэг юм. Харас заавал ингэ түлхчих хэвстэй юм шиг ингэ химэлж үздэг. Ийм сэтгэлгээ бас байдаг л да. А гэтэл та бол ажиллая гэдэг тэтэргүй бас мөнгө олчдаг байна шүү дээ. Гэтэ таны ярианаас одоо би таны зочны нэвтрүүлгээр зочноор үрсэн юм чинь гээд заавал таны талд орох аль бахгүй та ойлгож байгаа шүү дээ. Таны ярианаас гэхдээ мэдээж та бас удам судрын хөвд бол гайгүй элит гаралтай юм шиг байна. А нилийн үнд яг ч бүтэн илүү бүтэн өссөн л юм да ер нь бол. Тэр нь нилийн үнд өсрэлтэй юм шиг байна тий. А тэгээд ингээд харахаар жишээлбэл өнчин өрөөсөн гээд юм уу эсвэл одоо эцэггүй ихгүй одоо баг насандаа сайн хүмүүжил аваагүй гэдгээр нь одоо цагт хүнийг буруутгах болох уугүй юу гэдэг бас нэг асуудал. Энд дээр бол тэгэл нөгөө өнчлөсөн хүмүүс амар сарцсыгэл хүний эрхийг хөндөж ийн гэж ярих л ахал та. Гэтэ энэ дунд бол хэвээр амар ялгаагаа. Магадгүй би өөр өнчлөсчөөд нөхөр өнчлөсчсэн бол хоёлаа амар зовлонгой ойлголцох гэж магадлалтай. Энэ юун дээр ажиглагдж байгаа вэ гэхээр нөхрийн найз нөхөд магадгүй тэр нөхрийн явлагдж байгаа юм хэвээр яг нөхөр шиг комплекстай байгаа байхгүй. За нөхрийн наалдаа дараа тэр эмэгт салахгүй нөхрөөс нь салгаж авсан гэсэн эмэгтэйг судлаад үзэхэд бас тийм мэдхгүй. Тэр хоёр юун дээр огтлцдаг байсан бэ гэхээр би эцэггүй гэж нэг нь уйлдаг, би ч бас эцэггүй штэ гэдэг яриа маш их байсан. А одоо нөхрийгөө бас ингээд арх ухаараа хинтээ улам нөхрөлж ийн хинтээ хинийх рүү гүйж орчоод улам ингээд юм яриа суугаад байна. Натаас илүү хинтээ юм яриад байна гэхээр яг өөр шиг нөхртэй. Яг тавал яг тань шиг багцдаг шин. Шил хөөх. Одоо та нэг хүн нөхч нэг хөөх юм шүү дээ. Сэтгэл зүйшүүл гаргалгаа хэнийлж хийж байгаа л да. Асар миний хувьд яг заавал тань шиг багцдаг. Би одоо бас эхнэргээ чи тийм багцтай, ийм багцтай текстээр гээд хилдэг байлаа, тэ. Арай жоохон ахын хувьд ингэ хилдэг ус. Одоо сүүлийн үедээс боддог ус. Яг заавал мат шиг багцдаг гэж.
нэг өөрийнхөө юм хийгээд үзэг, өөрийнхөө шийдэд үзэг. Алдвал алдга л дээ, тэ? Онол оног л дээ гэд заримдаа бас боддог ус. Анх бол ингээл бүх хөдөлгөө мөлгөө нь алдуулахгүйгээл би чинь арай жоох илүү өмсөлийсэн юм чи бас нэг арай жоох зөв хандах хэрэгтэй. Энд дээр энэ хүн алдах гэж би алдуулахгүй байх хэвэл миний үүрэг энэ гэж ойлгод ус. Одоо харин эсрэгээр нь одоо миний хүүхд шилвэл гүйж яваад таварцгалж өнөө бүдрээд босвол дараагийн удаа ингэж гүйвэл ундын юм биш үү гэдэг ойлгоно. Тэрнээс би унахаас өмнө бүгдийг нь хамгаалаад байвал намайг байхгүй гэдэг ихний уналтанд аимшигтэй цочтол уу гэдэг юм бодлоо. Одоо жоох нас хөшөлт тэгэр ойлгохт юм. Тэгэхээр энэ талаас нь та бодож үзсэн. Яагаад заавал танихаар багс? Би амьдч хэлсэн цагаас найз зохнон байх цагаас эхэлж чинь очих байх ёстой гэж юрээсээ шахаагүй. Харин ч энэ хүний алдуулсан уу, алдуулсан, оноосон уу, оноосон яг өөрийнхөө нь явж байгаа бүр нөгөө талсан газар нэг ил гарч талсан газар нь далд орч гэдэг үгээр явсаар байгаа л үдээ хурж байгаа. Тэгэхээр эцсийн гаргалгаа нь бол амар хүмүүжлийн ялгаатай ерөөсө битээр л амьдч болохгүй юм биштэй гэдэг бүр тийм юм хүртэл надад бодогдож байгаа хэрэг байна. Би ерөөсө энэ хүнтэй эд хөрөнгө ирэх мэдл инэ тэр яриаг хүмүүжил гэдэг юм яриа л алдсаар байгаа л үдээ хурж байгаа ерөөсө. Одоо тэгээд та хоёр бол 10 жилээс хойш үерч байгаа суусан юм шиг байна. Ойт. Тэгээ ойтон байхасаа тэгээ. За тэгээд ерөнхийдөө 20 өртсөн хүнийг зүгээр засаг шорон тэгээд яаж хүмүүлж ийлдэм бол би мэдэхгүй байна. А тэрөөсөө ширн бол хүнийг хүмүүжүүлнэ гэж байдгүй юм байна гэдэг. Би одоо зүгээр ажиллаж байгаа харьцаж байгаа залуучуудтай ч гэсэн төрөлхийн тэнэг хүн бол төрөлхийн тэнэгээр л байт юм байна. Төрөлхийн ухаалаг хүн бол алдаа гаргасан ч дараагийн удаа алдаагаа засах тэр сэтгүүтэл байт юм. Ухаан туу алдахад нэг гүнхраад ахын байхгүй. Тэнэг хүн алдахад бол шүү тэнэгээр явах юм байна. Энэ ойлголт үлдчихээ юм. Тэгэхээр хүн хүмүүжнэ гэж байхгүй л дээ. Тэгэхээр таны ширхэд одоо ингээд хичнээн далансан газар нь далд ор далсан газар ил гарлаа гэж байгаа ч гэсэн бас нэлээ хүмүүжүүлэх чинь оролцсон юм шиг харагдаад байна. Яг үүтэ өөртөө уусгаад ажмаар арга зайлаар эсвэл нэг хэрэлдэхтэй нэг зүр зүг хилчдэг ч юм уу ер нь чиний хил амыг би гүйцэхгүйгээл хэрэлдэл байдгаал да ер нь бол манай нөхөр бас миний өдөс бас өөрөө ч тийм хил ам муутай хүн биш ер нь бол зүр зүгээр л ер нь үзэл байдгаал да тэгэл Yern одоо би ингээл ерөөс би тэр өнчин гэдэг сэдвэрөөр хадаж аваадгүй байсан. А 3 жилийн өмнө бол нэлээд том эрүүл гараад бүрхийний хаа ээж аваадыг тойролд суужгаад мань өнчин бас нэг хойд эцэг гэдэг нэг юм байгаа ш та. А тэгээд тэр мэр бол хамаагүй төрөөсөө яг ээждэг одоо ингээд ээжтэй туллаа ш. Таст яаж хүмүүжүүлсэн бэ гэж гашгахад бүр гашгаж ээж л би одоо өөрөө сэтгэлийг бүр тайдгаруулж байгаа байхгүй. За тэгэж нэг өөрийнхөө нэг юмыг тэсэлж хайчаал тэрнээс ш тандаал хүмүүжил яриад би чиний хүүхэд настай чи суваагүй штэ чи баян байх халаггүй штэ бид нар баян байх халаггүй штэ ингэснээс баг ийм байснаас баг шууд ядуу амьдрсан дээрмэр гэл одоо ингээл гисэн шидийн л хэрүүл хийгээл хам л да чи одоо яаж хүмүүжүүлэх гээд байгаа хэрвээ одоо бэрд байдаг бол одоо чиний 3 хүслэг гэдэг юм одоо 30 хүслэг чи хэлэлээ гэвэл тэгэл ядаж зүгээр гэр бүлийнхэн бүх гишүүдийг хөндлөж хийчихэл гэж байгаа. Одоо миний аав өөрөө бид нарыг яаж хөндлөж өсгсөн шиг л би дотоод тийм бодод энэ хүн бол гэхдээ 10% нь ч хөвхөл дээ юм уу? Хөндлөлтэй. За гэр бүлийнхэн гишүүдийг хөндлөл. А орж ирчээд шууд удирдах ерөөсө гэрийн хамт дуурахад л ингээд утас үзэстэй. Одоо энэ утас үзэстэй чинь би хардаад байгаа да юм биш. Тэр утсыг хамлаад байгаа да юм биш. Эн хүн одоо ерөөсөө бүр энэ орчноос тасраад одоо ингээд бүр ингээд одоо жоох азнах юм бол баг харуулт өгтэйний болчих жоох байхгүй юу? Одоо ингээд дэрэгдний юм байхад бүр ингээд таахгүй ингээд ингээд бүр дэлгэцэн донтой болсон. Дэлгэцэн бүр донтой болсон. Энийг ядчихад одоо нэгэн урт карантинаар бүр сідэрлээ л дээ. Бүр тиймээ би 24 цаг уцаа майжаад зурагттайгаа бүр ингээд томоо ингээд зурагттайгаа ингээд хамхнач би мэднэ. Би шүүн өөрөө гэтээ зурагтай амтраад. Чиний хаа тэгээд одоо тэр үнч гэр орны ажилд оролцох хэрэгтэй юм уу? Оролцох ёстой шүү. Аа чи юу тэгж бодлоо? Хүмүүжүүлэх болмоор бол тийм ээ. Багаар уусгаад харин одоо шүү. Өшөө юу вэ? Аа за тэгээд хүүхдүүдийн хүмүүжлэлийг одоо ерөөс өөрөөрөө л үлгэрлэх хэрэгтэй тэр хүн. Мян хүнтэй сургуул хүүхдүүдээ бид нэр зөөгөөд яах юм бэ? Энэ ихтг нь өөрөөрөө л үлгэрлэхгүй бол тэр хүүхдүүдийн дурсамжинд юу ч болтгүй. Сургуулаар би өнтэй сургуульд оруулчихин, зөөжин гэж тачнаад байдаг. Үгүй ээ, гэрийнхэн ажилд усны сургуульд оруулчих хамаа алга. Чи зүгээр л өөрөөрөө үлгэрлэлчих гэж байна. Ядаж хүүхдүүдийн хэмжээг тамиг татахгүй, агсан тавихгүй тий. Зайл болоо шүү.
одоо тэгэл эцгийн гаргалгаа нь бол ер нь энэ одоо надад ч буруу байна, нөхөрт ч буруу байгаа сэтгэл зүйн а тэр бүр эмчилгээнд л явахын зөв юм байна л гэж. Эмчилгээ заавал явах ёстой юм аа. За үзэгчдээ хүн Channel 11 телевизийг хүлээ авч үзэж байна. Channel 11 телевизийн хүний л амьдрал ток шоу нэвтрүүлгийг хүлээ авч үзэж байна. За үзэгчдээ бүхэнд бас нэвтрүүлгийн зочинтой хамаатай асуулт хэрэгтэй бол асуулт зөвхөнд бас тавих хүрэх асуулт одоо сэтгэгдэл байгаа бол Channel 11 телевизийн пэйж хуудсан дээр Channel 11 гэсэн пэйж хуудс руу дарж ороод дотор нь хүний л амьдрал гэсэн манай лайв нэвтрүүлэг явж байгаа. За энэ лайв нэвтрүүлгийн нэвтрүүлэг рүү одоо уцаараа гар уцаараа компьютераар нэвтрж ороод өөрийнхөө одоо сэтгэлийг хэлэх хэрэгтэй шүү ингэж Channel 11 дэс та хүлэн авч үзэж байна. За дотор бас хүмүүсийн үзэгчдийн хандалт их орж иж байна. За ер нь танаас бол ганцаардал байгаа юм байна гэдэг юм бас харагдаж байна. Үзэгчдийн хандалтын дотроос. За 90-оноос хойш мөнхтлэгд дэмбэ 90-оноос хойш Монгол улс мөнгө гээд нийгмээрээ явж ирсэн. Тэрний гайгаар хүн болгож өсөхгүй хайсан учраас одоо тэр хүмүүс нь оюун ухааны хоосролд орсондоо баг ихэнх нь гинэ. Арай л өөрийгөө өмөрөөд яриад байгаа юм биш үү? Үнчин хүн болгон ажилгүй шүү дээ гэж байна. За Балчика би гээд байгаа юм аа. Юм хаа байгаа юм хаана байгаа юм бэ? Үнэхээр хэцүү болохоор энэ зүйлийг яриад сууж байна шүү дээ. Хуурхт нь хүртэл уучилж байсан гэд байсан байхад яагаад ийм туйшмтгай юм бэ хүмүүсийг асууж байна. За тэгээд та бас нөхрөө араар нь тавьж үзсэн үү гэдэг асуулт байна. За энэ бол бас бас нэг байх хэвээр асуудал байна. Энийг та хариулт болгож өгөөрэй. За дутуугийн комплексор хэцүү шүү. Энэ бол ухаж үзвэл айл айл талаас маш их хэмцэг маш их зүйл гарч хөвөрөндөө гэж байна. За тэгээд мөнгөтэй олсон зовлон болцсон юм шүү. Энэ эмэгтэй за Ц Аня гэдэг сэтгэлдлэр энэ эмэгтэйд бол хүмүүжил хүнлэг сэтгэлийн алинч алгаа бие л нэг эцэг ихтэй элэг бүтэ амьдралтайгээд баян попорч явдаг бүр адууслаг болсон эмэгтэй юм шиг байна. Ер нь сэтгсэн ч эрүүл өмшиг хачин хачин үг айх эвгүй ярьж байна гэд юм сөрөг сэтгэл байна. За зөв ярьж байна эмэгтэй хадам ээж энэ төр ямар аамир ээж энэ төр аамир ярьж штэ гэнэ. За энэ л дэми бостууд байна. За тэгээд та төрөнийх төр та өөрөө нөхрөө хараад тавьж үзсэн үү? За амьдрал бараг нэг ихний 7 жил 8 жил ер нь ихний 10 жил л ер нь л ингээд нэг гар хүрээстэй надад. Нөгөө том бие хаатай хүн жагсан сохтой тавихаараа маргааш нь би чамд хүрээгүй штэл гэдэг гэтэл гар хүрээл ер нь жоохон шоглол шоглосоор явсараа л ихний 10 жилийн дараа бол би нэг удаа л бараг задуулаа хөөгдөд гараа авч явахтаа л яалт ч хүний хүнтэй ата татсан араар нь тавьсан гэж хэлж байна. Нэг удаа. Тэр бол одоо алдаа гэж хэлэх цаашаа чи өөрийгөө тайтгаруулсан гэж хэлэх цаашаа чи. Би тэрийг нөхөртөө хэлжлээсэн. Чи намайг задад хөөж гаргасны улмаас би юм алдаа гаргачихсан шүү гэд. Тэр үгүй шүлэж явж. Оо тэгэл тэр чи одоо тэгэл өө өстө чиний хамгийн том амьдралын алдаа гэл. Бас л дөвөргөн л тоо. Чаданыч манай нэвтрүүлгийн сэтгэл зүйчээр сэтгэл зүйч ядан сөрөнгийн Батхуу олцож байна. За түгээмэл биш гэсэн ер нь бол байдаг хэсэн. Ялангуяа одоо Монгол эмэгтэйчүүдэд бол бас нэлээ илүү тохиолдолд хэсэн. Тэгтээ сонирхолтой. Сонирхолтой цаана энэ маш бас хүнд сэдв. Нэлээ хүнд сэдв. Зүгээр одоо тэгээд бас нэг тайлаад гэр бүл болгон мэдээд хүмүүсгээд учраа ойлгохгүй сэдв биш л дээ. За тэгэхээр системтэй ярэ. Нэгдүгээр хамгийн түрүүнд өөрөө болол өөрийгөө яг ямар эмэгтэй гэдгийг мэдэхгүй юм шиг. Тэгэхээр энийг таньд болохоор би бол одоо тэгж дүгнэж яана л да. За нэрээс өмнө хоёр хэм асууч. За нэгдүгээр та хоёр мэдээжэрийг одоо байнгын зөрчилтөнтэй байгаагүй л ээлгүүд энэ 20 жилийн амьдрал тийм ээ. Сайн сайхан халамж анхааралтай байсан үе байгаа юу ер нь? Бага. За. Тэр ямар хугацаанд үргэлжилсэн? Алаг цаг л гэж хэлэх юм уу та ер нь бол. Алаг цаг ингээд нэг алдаа гахсныхаа дараа алдаагаа хөмсөлтөхөөрөө нэг сайхан гэр бүлгэмсэг эдгийн хэсэг. За ойлголоо. Ойлгочтой. За таагаад 20 жилийн амьдралд одоо материаллог одоо ахын талаас бол хангалттай байсан гэж ярьж байна тийм ээ. Тэгээд
одоо та тэгээд ер нь 20 жилийн амьдралыг дүгнэлэхэд ачаалтаа амьдрсэн нь ачаалтаа амьдралаагүй юу? Энийг би нэг 2 жилийн өмнө яг бүр үнэхээр үнэн чутраар хин хинийхээ нүрийг харж чаддгүй нь яа гэж дүгнэсэн. За. А ихний 6-аас 7 жил бол жоохон хөвгтүүд байхдаа хажуу өрөө хөслөл бүтэлцэл гүдэг байсан, болсон, бүтсэн амьдарч байсан. А 8-р жил дээр анхны байраа аваад гал голомтой батрахад тэдний дүүнэр сууж эхэлсэн. Ерөөс ингээл хүндингийн үнтэй олчиж байгаа. Ерөөс ингээл нэг залуу гэр бүл ингээл нэг халуун дулаа нэг би эндээ эргэлээд амьдрах юмч боломжгүй л олчиж байгаа. А гадаас гэр бүл иш орон зайд гадны хүмүүс ороод ирсэн гэсэн. Тийм дүүнэр сүүлийн 10 жил амьдарсан байт юм аа. За би тэгээс одоо ингээд сүүлийн 3 жил би бүр алалцаад одоо боли би амьдралаа авч үлдэхийн тулд би яг халуун ам бүлээрээ үлдмээр байна гэдэг энийг зогцуулсан. Зогцуулсан. Энийг бол одоо тэр хадам талын хүмүүс бол намайг шулам гэж хэлээд дуусчихсан. Яг үнэндээ бол хангалттай шүү дээ. Миний 10 жил залуу нас дууслаа шүү дээ. Би энэ хүүгийн чинь авахын тулд би амьдралаа авч үлдэхийн тулд халуун гэр бүлээрээ байж үзье аа. Бид нэр тийм боломж өгөөч ээ. Гэт дүүнэрийн явуулсан. Ер нь бол дүүнэр нь оюутан балаад 4 жилээ дусгаад дусгаа явдаг. Дандаа нөхрийн дүүнэр. А эцсийн энэний үрдөнд би дандаа хүний хөвгөтөд зарж амьдэрсэн, болчилж амьдэрсэн. Чи юугаар туцсан? Одоо чи бүр алтан заасны эмгэн чи шулам болсон гэхэл ийм л нэртэд дуусах юм ер нь бол. Зөв зөв. За тэгээд та хоёр ер нь энэ 20 жилийн хугацаанд хэзээ нч айлг цагт нь салах шийдвэрийн талаар нухцтай хоорондоо ярилцчихсан байгаа юм. А баг залуудаа бол өө би чамд гомдлоо саллаа. Өө чи чи өстө чиний утсан дэлгэн анзын мессеж чинь би саллаа ч гэдэм үү. Тим тонирхол бол зөндөө байсан. Залуу насныг. А сүлийн үнэн сэтгэлээс. Үнэн сэтгэлээсээ энэ хүн өөрөө бүр салья. Би хүнтэй л амьдрахгүй бол болохгүй гэд нэг айл ихнэр дагаад бүр гүгээд за одоо үнэхээр энэ бол толон биш олчлоо. Тонирхол биш олчлоо. Салья гэд энэ тэр нөхрийн шийдвэрээр хоёр тишээ болохгүй байж тал цаад ихнэр нөгөө ар амьдралаа зохицуул чадаагүй цаад хөөхөн нөхөр нь үнэхээр эн чинь бас миний амьдрал шттэ гэдгийн үүднээс нөхөр ч хинч биш болоод нөгөө явуулдчихсан охин ч хинч биш болоод за тэгэл эргээд байдгаараа нөхөр бүдэн дээр уцаа маяжал би хүүхдүүдээ өсгөөл ингээл амьдрал үргэлжилсэн. За энийг бол үнэхээр ин бас алдаа оноо байсан юм уу те ихтэй үн заавал ийм юм үзэж тоолох хэвээр юм уу? Имхтэй үн заавал ийм юм төвчих хэвээр юм уу гэж өнгөрөөж байгаа юм одоо. Чи өөрөө салах ордлого хийж байна уу? Би сүүлийн одоо энэ 2 жилийн өмнө за үнэхээр юм болио. Одоо тест ер нь төвчин төвчин гэд хүний махан би бас төвчээр нь дуусчих юм байна гэд одоо ингээд салъя гэхээр л ойлж дуулаад өчнөө юм болоод эсвэл би амиа харлаа. Би та нараас л үлдчих юм бол салахгүй гэд. Тийм ингээд одоо нөгөө нэг залуудаа салын салын сасан ч яах юм би л бүгдийг бүтээж чинь би энэ амьдралыг нэг шүний дотор үгүй хий чадна гэдэг чаглаан мал байхгүй болоод та нар намайг орох гээд байж гэдэг айдас дорччихаа. Тий. Нөхөр ийм нэг мөнхийн нэг юм айдас. Би архын дорно би амьдралаа алд. Би амьдралаа орно. Одоо чи ирээд тэр хүүхэнтэй суус тэр хүүхэн л гээд байгаа болохос тэрний өмнө зөндөө хүүхэн шохны эрүүл байсаа тэр хамгийн хуцтай нөгөө бүр итгэл ихэ хамруулаад ингээ хурал хугаар дуусчихсан болохоор тэрийг л одоо том дурсамжинд дадар байгаа. Харин гэр бүлийнхээ хэрүүлдэ ингээд бас оролж ирээд хүмүүс оролд юм ээ тий. За нэг удаа тэгээд. Аа ер нь бол аа. Чи ингэж бодож үзээг юм уу? Ерөөсөө энэ үнийг би байгаар нь хүлээж авъя бууж игё төвчээл амдрил да гэж одоо бодож чадахгүй байна уу? Одоо сүүлийн 2 жилийн тэгж бодож байна. Тэгж бодож байна тий. За ягаад ч өөрчлөж чадахгүй байна. Таяа нэг алцаад. За саа ойлгомжтой. Аа хавцад байх гэсэн. Тийм. За ойлгомжтой. Тэгвэл за болио энэ хүн 24 цаг зургт үзэх нь энэ хүний л асуудал 24 цаг. Чамд энэ гарт байдлаас гарах гарц байгаа гэдэг чи итгэлтэй байна уу итгэлгүй байна уу? Яг ийм амьдралтай хүмүүс юу нэг одоо ингэ бодож сууж байгаа шүү дээ. Энэ юу нэг одоо засард гэдэг юм уу засард гэдэг юм уу тийм ээ? Миний бодлоор эсвэл надад байгаа юм уу эсвэл манай хүнд байгаа юм уу? Эсвэл ямар нэгэн гарц гаргалгаа байна уу байхгүй гэж гаргалгаа гин янз бүрээр зөндөөл хайж үзэж уншиж судалж дискуу алдсан. Ямар ч байсан чи өөрөө засах гад бол барсангүй тийм ээ? Барахгүй засахгүй энэ л хийж байгаа. Тийм л дээ. Хүн өөрөө өөрөөс илчихгүй бол өөрөө өөрийгөө л ер нь хүн зас өөрчлөгднөг л хэцүү л дээ. Бараг боломжгүй зүйл.
Тэр тусмаа хүн одоо заснаг тэгээд бүрч боломжгүй. Эсвэл би өөрийгөө өнлөх хүнлэмжээс ингээд сүүлийн 2 жил алдчихсан. Том тийм мэдрэмж бол байна тийм. Төрж ийн надад. Би яатсан хүн юм бэ? Хич болоо. Тэгээд тэмцэлтэй л юм тийм. Тэмцэл яваад. Би ер нь яатсан. Энд чи одоо нөгөө нэг бүр шашинлаг юмд ороод чи чи миний урд тасны өвөл өөр юм уу? Би яатсан юм бэ? Харин та хоёр өсөж хөгжөөд байгаа юм биш үү? Өсөж сайжраад байгаа юм бол байхгүй нэ харилцаан дээр бол. Гүй материалын юм дээр сайжраад. Биш материалын тооцоогоо. Сэтгэл санааны хувьд. Одоо би нэг ойлгох гад 20 жил яваад байна шүү. Би нөгөө нэг бүр өөрийг нь баг ингээл хэвэн амьдрал дээр кэнслэлтчихэл за өөрийнхөө робот идэж уу гар жоор дуртай. Оо наа тамхиа тат. Оо за өнөөдөр архиа баг тасраараа архи уцгаар чинь шалтуулахгүй юм уу гээл ингээл өөрөөр нь байлгаж байгаа болохоор ерөнхийдөө л тэг их хэрүүлгүй байгаа биш байна. Өдөртөл чиний сэтгэл зүйн зүрхэнд гарч ирэл алцдаг ер нь бол. Нөгөө эмхтэйчдийн мөнхийн хүсэл нөгөө мөхийн хайр хүмүүс. Тээ хүсэл одоо аварж явсараа л энд болчиход байна л да. За за. Тэг. Цаг ямар байгаа юм бол тоо. Нилээ дэлгэрэнгүй тайлбар хэлэх хэрэгтэй байна уулна. За хэлээ. Тийм үү. Тийм шүү. За нэгдүгürt бол чи өөрөө бол төрөлхөөс перфекционист эмгтэй байна. За энийг болохоор би бол давуу чанар эмгтэй гэж нэрлэдэг юм. За нийгэм бол хүчрхэг эмгтэй гэдэг. Хүчрхэг эмгтэй. Энэ бол танаа нөхөрт ямар ч хамааралгүй. Танаа нөхөрт чам таарын суухаас өмнө чи байгаль ихэр ихэс ийм одоо төрөлх өгдөлтөд төрсөн тархины бүтц чи имэйл гэсэн багхгүй. Энэ бол ерөнхийдөө бол сайн талыг хэлэх юм бол маш ухаалаг, алионы зүү тогтыг олдог, дайчин, чадвартай, ухаалаг одоо ямар ч хэмиг бол одоо учрыг нь олчдаг ивэл эмхтэй. За баг өдөрдөгч манлайлагч болж явж чаддаг хэрвээ тийм боломж нь байсан бол тийм ээ. Асар одоо оюун ухаантай эмгтэл гэсэн үг л дээ. За мэдээжэр аливаа юм ч одоо суул тал байгаа. Суул тал нь болохоор ерөнхийдөө тийм захирах хэрэгцээ өндөр байдгаас шалтгаалаад захирах гэдэг нь бол би одоо ингээд хүн ингээд дарамтлахыг бол хэлээгүй шүү. Зүгээр доторх хэрэгцээ нь өөрөө нөгөө тийм мундаг гэдгээ мэддэг. Алио хувилруудаас хамгийн одоо эрсдлүүг сонгож чаддаг тийм төрлөх авиастаа ухраас өөрийнхөө байлах дуртай. Захирах хэрэгцээгээ гэртээ гаргахаар нүүтгэн захирахдахгүй болохоор бат. Захирах хэрэгцээ тэр нь одоо жишээлээ ганц зарчмаа алдахгүй юм дий даа л гэж хэлдэг. Тэр чинь яриад байсан зарчим ч гэсэн маш зарчимч. Ерөөсөө хүнтэй явалтаж болно, хүн хүнтэй шоудаж болно, хинч алдаа гаргаж болно шүү дээ. Эрэмч эмэнч жанжин зарчмаа алдахгүй юм дий болох юм уу? Хатуу байр суурьтай гэсэн хатуу байр суурьтай ингээд байгаад идэг. За тэгээ тэрийг ингээд яг өөртөө хамгаалаад ер нь одоо тийм байлахыг хүсдэг гэсэн үг байхгүй хүсдэг. За тэгэхээр бүхий л амьдралаа нөхрөө, үр хүүхдүүдээ, өөрийгөө, карьерээ ер нь төгс төгөлдөр байлахыг л хүсдэг. Эмэл юмхтэй гэсэн үг байхгүй юу? Өөрөө ч гэсэн яг үнэнч ханд маш сайн ээж байхын төлөө л явдаг гэсэн үг. Ийм л хүн гэсэн. За энэ бол чи нүнтэй суусан ч вэ, суугаагүй ч вэ? Дараагийн одоо нүнтэй суусан ч чи энийгээр л байна гэсэн. Танаа нөхөр чинь энийг мэдж авах ёстой гэсэн үг байхгүй юу? Ерөөсөөл байгласаа юм хүн юм байна. За энээс шалтгаалаар хэрэг тэгэд ийм эмгтээчүүд ямар одоо нөхрөвтэй суугаад асуудалд ороод байдгүй гэхээр ерөнхийдөө тийм сул дорой ирчүүдийг сонгоод байдаг. Сул дорой гэдэг нь би хүн цохиж унагаад байдаг ирчүүдийг яриагөө. Хүнийг хайрладаг, хүчтэй эрэгтэй хүн гэж хэнийг хэлдэм бэ? Ухаалаг, уучлах чаддаг, ар гэрээ авч явдаг, ханиа халамжилдаг, өр хүмүүстээ үлгэр жишээ болж чаддаг, тийм ээ? Алсыг хардаг, уужуу тайван ийм хүнийг хүчрхэг хүн гэж байгаа юм. Ийм ирчүүдээс одоо чиний одоо ийм стилийн хүүхдүүд болохоор ерөнхийдөө бол зүгтдэг. Яагаад гэвэл эрх мэдлийн хувьд тэнцлээд байна гэж айгаад. Тэгээд ер нь өөртөө ингээд өөрлөө ингээд тэмүүлсэн, өөрийн гойсон, аргацсан ийм ирчүүдтэй ингээд суучдаг. А тэгээд яг чамтай ингээд суусан одоо ирчүүд юу ямар байдалд ордог вэхэр нэг хэсэг нь бол ерөөсө баруун салгыг зугаалдаг юм болчдөг. А нэг хэсэг нь бол ерөөсө архинд орчдөг. А нэг хэсэг нь бол ерөөсө гэрийн нэг сайхан тийм одоо нааня гэдэг чинь тэ гэрийн одоо тийм үйлчлэгч маягийн хүн болоод тэгээл ерөөсө гэрийн ажилтэйгээл ингээд байж а гэтэл танаа нөхөрчин болоод бас тийм сул дорой хүн биш байна. Танаа нөхөрт нэг сая энэ ярианаас нэг гоё юм гарч ирлээ. Одоо өөрөөс чинь ч гараад байна. Сая энэ үзэгчдээс гарч ирдэ шүү дээ. Дутуугийн комплекс гэж гараад байна шүү дээ. Энийг одоо Монголын нийгэм мэдж байгаа гэдэг бол энэ маш чухал асуудал байгаа хөөе. Маш чухал асуудал. Одоо Альфред Австрийн сэтгэл судлаач Альфред Айдлер гаргасан одоо дутуугийн комплекс, дутуугийн мэдрэмжтэй, дутуу сэтгэл зүйн дутуу байдал гэдэг юм
тодорхойлтыг одоо гаргасан мэдээ. Тэгэхээр энэ нь бол одоо яг энэ одоо нүзгч гэсэн нэг бас ингээд анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Дутуугийн комплекс гэж юу хэлээд байгаа. А дутуу сэтгэл зүйн дутуу байдал уу? Дутуугийн мэдрэмж гэж юу хэлээд байгаа гэж. Тэгэхээр дутуугийн мэдрэмж гэдэг нь бол ер нь хүн төрсэн цагаас эхлээд ихэнх хөвлөгөөс унахад бусдаас хамааралтай нөгөө өхөл амьдралын цаг дээр нөгөө амьдрахын төлөө тэмцэж байгаа учраас хүн заавал тэр мэдрэмжийг авдаг. Бүр заавал. Тийм учраас энэ дутуугийн мэдрэмж бол хүнд байх ёстой. Энэ дутуугийн мэдрэмжийг давхын тулд хүмүүс яадаг вэ гэхээр ерөөсөө одоо эрх мэдэлд хүрэх юм уу эсвэл одоо бусдаас илүү гарах амжилтанд тэмүүлж явадаг энэ бол хөдлөх хүч байхгүй хүч. Жишээл би махадтай хувьд хэрвээ дутуугийн мэдрэмжээ мэдэрсэн хүүхдүүд бол одоо спортод амжилт гаргах юм уу эсвэл хэл ярианы хөгжил мото хүүхдүүд аимхтар сайн уран илтгэвч болох юм уу тийм ийм байдлаар ингэж хөгжүүлэлээр явдаг асуудал байдаг. Энийг бол буруудахын арга байхгүй. А танаа нөхөр тийм мэдрэмжтэй учраас өөрийгөө манайшэр болохоор юу ятсан бэ? Хөгжүүлэлээр явцсан. Тэгээд одоо карьерийн төлөө, эд баялагийн төлөө, нэр хүндийн төлөө ингэж яваад амжилт хүчсэн байгаа. Тэр бол амжилт мөнгө бол амжилт мөн байхгүй яа. А гэтэл за одоо нийгэмд зүгээр яхав зүгээр би нэрийг хэлэхгүй байл та. Одоо шил манай улс төрч нар ягаад одоо осол үүдэг байгаад идэв мэ те. Бүгд дутуугийн мэдрэмж атсан, эрх мэдлийн төлөө явж аж бусдаас ялгарч одоо захир хөрсөн хүчлээ хангахын тулд илүү байхын тулд өөрсдөө л хурцлсан усуд үүдэг байхгүй яа. За манай ингээд нийгэмд одоо нэг нийс хүүхнүүдийнхээ бэлэн шиг солигдох хүмүүс байдаг шүү тийм ээ. Зүгээр ингээд тэр чи яаж байгаа юм бэ? Тухайн үед баг настай сул дорой байснаа мэдэрсэн баян чинэлэг болъё. Гологчсэн, орхижсэн, тоогдохгүй байсан мэдрэмжээ олж авахын тулд сэтэлцэл усуд байгаа байхгүй юу? Танаа нөхөрдөө нэг аюултай тал гарч ирээд байна. Танаа нөхөр сая энэ яг хав зарим үзэгчд одоо имзэглээд байна л ингээд өнчин гэж. Энэ өнчин гэдэг чинь бол хүн хөсөж өнчин болохгүй шүү дээ. Тэгвэл энэ өнчин гэдэг мэдрэмжээс нөгөө одоо комплекс гэж гарч ирж. Комплекс гэдэг шүү бай эмгэг байхгүй юу? Нөгөө мэдрэмж шал өөр асуудал. Комплекс гэдэг бол тэр мэдрэмжүүдийн нийлбэрийг комплекс гэдэг. Тэгэхээр танаа нөхөр болохоор өөрөө хүсээгүй буруугүй буруутан мөрлөөс өнчин хоцорцсон. А дээр нь бүр орхигдож хаягдсан мэдрэмжүүд байгаа байхгүй юу? Төрсөн ээж нь авч хайдсан тий. Тэгээд өөрөө эмээ өвгөхөөр гар дээр яг хайр дутуу одоо тий халамж анхаарал дутуу ч юм уу тий эсвэл орхигдсан хаягдсан байсан ч гэсэн нөгөө дутуугийн комплекс сэтгэл зүйд нь багтан суудсан байгаа учраас ямар ч хайр халамж яваад дутуу юм шиг санагдаад байна. Тийм нөгөө төрлөнгөө эцэгхийн хайрыг гүйцэх ямар ч хайр байхгүй шүү дээ. Тийм үстэ. Амьд харилцаа байхгүй учраас. Тэгээд тэн дээр бол нөхрийн буруу ууш байхгүй. За ийм хүмүүс ямар хүн болчтой юм гэхээр ийм яг одоо сайн хүн болохоор энийг яг бүр ингээд эн чинь юу? Одоо гадуурхагдсан комплекс дээр л дээ. Гадуурхагдсан. Энэ хүмүүс яад юм гэхээр өөрөө бусдад хэрэгтэй гэдгийг мэдэрдэггүй. Мэдрэхгүй. Тэгээд маш хүнди хүүтэн логшин хүмүүс болчихд. Яг за. Мөн үү? Нэг л хэлж байгаа. Яг энэ ах. Тэгэхээр энийг хараад тэр хүн өөрөө хүсээг. Ямар ч хүн би одоо ийм хүнди хүүтэн болмоор би логшин. Сайн бол тийм хүүтэн хүнди биш. Сайхан инээсэн ямар баясгалантай гэр бүлгээ гээд. Яг энэ хүнтэй амьдраад ингээ 20 жил болсон. Энэ гинтл нь ингээд ах. Гинтл. Тэр хүүтэн хүнди. Гинтл. Тэр яа гэж болов? Ирээд бодлоо хэл болохгүй. Тий. Нүг хайр авч үзээгүй. Хайр өгч үзээгүй. Ийм хүмүүс байхгүй. Хүнээс хайрч авчихдаг. Хайр өгчих чаддаг. А энэ болохоор гэхдээ өөрөх нь буруу биш. Энэ бол зөвхөн нөгөө гинтлийн буруу байхгүй. Хүүхэд насны тэр нөгөө нэг одоо өрөвдөлтөд хувь тавилан байна шүү дээ. Энэ л байхгүй. А тэгээд чи өөрөө ингэ бас бодоод шүү дээ. Нөхрөөс л салж болно. Нөхрийг бол олж болно. А хүүхдээс л салж болох. Хүүхдээ өнчрүүлж болохгүй дээ. Эхнээс жинхэнэ ухаан гараад болохгүй чамаас. Одоо яг үнэ. Манай гэр бүлд ийм асуудал гардыг. Эхнэр хэлдэг. Та хүүхдтэйгээ тоглооч. Би хүүхдтэй тоглож мэддгүй байхгүй. Яг тэгвэл миний хүүхэд насанд байхад аав маань цэргүүн юм байлаа. Яг нь. Гэрт байдгүй. Гэрт байдгүй. Өөрөө хөдөлгөлж. Байнга юм хөө ажилтаа хөдөө гадаа явчихна яваад гүн. Сошиж юм тийм л эсвэл. Манай аав хаяа нэг надад нэг банз банз хөрөөдөд онгоц монгоц ч юм уу самкадаг ч юм уу их гоё юм уу. Тэ тэрийг санддаг. Тэрийг санддаг бай. А тэрс ми аав намаа самкадаг хүнд төрөө явчихсан ч юм уу юм чи барахтаа санд үзөөгөн тохол байна. Тэ үүсгүүл одоо аав маань гомдох сонсч үлтэй. А ээж маань ээлжи ажилтаа. Бас гэх мэт өглөө 8 цагт ажилт яваад өдөр 2 цагт ирээд эсвэл өдөр 2 цагт яваад 28-аас өдрийн талд нь манай ээж нь насаараа гэрт байгаагүй. Тэгээ эрэнгүүтээ гэрийн ажлыг амжуулахгүй ингэчдэг. Тэгэхээр би дүүтэйгээ тоглож хийсэн гэхээсээ илүүтэйгээр би бараг нөгөө гэрийнхээ ажлыг хийдэг ус. Усаа зөөн, модаагл. Тэр айлын том болохоор өөр асуудал. Айлын том шиг юм тий. Тэгээ ингээд хүүхдээ тоглож мэддэг. Одоо ингээд миний
том хүүхдүүд маань одоо бүр ингээ 20 настай одоо 25 6-атай залуус гараад ирлээ тий. А гэхдээ эдгэртэл би тоглоогүй юм байна. А нийт нэг компьютер дээр тоглосон юм шиг өөрөө 20 идтэй хүүхд нь дөнгөж одоо 7 8 тэр хаач нөгөөдтэйгөө нийлээд арийн нас нь оролцоо үүдээ. Тэгээд манай их бишэл би хүүхдтэй тоглож одоо мэддэг байхгүй. Тэг манай их хилдэг байх. Ер нь шалтгаан нь тий. Хүүхдтэй тоглож мэдхүү гэдэг асуулт. Мэдхгүй юм чинь. Би нэр бодсон ч нэрийг мэдхгүй юм байна. Яг социализм социализмын эсэгчүүд ер нь адилхан. Бүгд л гэрийн бараа хард. Миний чийж аваа бас л тийм л байсан. Тэр чинь хүс одоо хүсгүүдээ тэгээг байхгүй юу? Нийгэмд тэг зүтгүүлж яаш бүр маш их зүтгүүлдэг байлаа шүү. Манай их нар болохоор хүүхдтэй бас аюулгүй өрхөн суугаад тоглоод ингэ явьчихдаг. Манай яаж тоглох вэ? Эвгүй болохгүй. Тэгээд нэг 5 10 минутнэр хоорондоо зодолтой бүтээх. Тэгэхээр одоо нийгэмд бидний насныхан бол одоо бол чамд ойлгож эхэлж шүү тэ. Адилхан байна. Тэрээс ганцхан танаа нөхөр биш байгаа байхгүй. Яг одоо ингэ л орхигдчих хаягдсан тэр юмуд бол байсан. Зүгээр нийтэд нь хэлэхгүй шүү. Мэдээж яг ухамсартай соёлтой боловсралтай тийм эцэг эхчүүд бол өрөөгтүүдээ цаг гаргаад ингээд одоо боддог байсан л байгаа шүү мэдээж. За цааш нь явъя. Тэгэд та хоёр тимээс шалтгаалаад энэ хүн бол би сая гинтлийн бол хэлчихлээ. Оншин хэлчихлээ шүү дээ. Тэгэд энийг нөгөө ойлгоогүй. Таны хүн ч ойлгоогүй болж байгаа. Чи ч ойлгоогүй учраас та хоёрын дунд нөгөө эрх мэдлийн тэнцэлтэй гэж юм бодсон. Тэнцэлтэй. Тэ мэ? Уул нь бол зөрчил бол хэрэгтэй зүйл. Хүмүүс бодохдоо гэр бүл зөрчил байх юм бол энэ маш буруу юм байна. Бид нар буруу сонгоцсон юм байна гэж боддог бол сэтгэл судлалын үүднээс бол энэ зөрчил байхыг бол хөгжлийн үндэс гэж үзтээ. Яг тэгэхээр зөрчилчл байгаад би нэг ойлгох гээд хэлсэн гоо. Ойлгох гол байна. А тэр нь мэдээж зүгээр одоо соёлтой тийм ээ. Ухамсарын хэмжээнд л одоо байх ёстой байхгүй би нэг ойлгосон. Тэгээд дээр нь 20 жилийн амьдрал дээр өшөө танарт ингээд хэлэхэд одоо яг 20 жилийн танд нэг тийм нэг урам хуурах үе дээр л урам хуурах үеийн одоо яг төгсгөл дээр энэ стон нэг новшийн үе л дээ. Яг энэ үед ингээд нийт гэр бүлийн 30 биш 65 он салчдаг баг. Тий. Одоо яг энэ үед яа гэхээр ерөөсөө л нэг тэр нэг халуун байсан нэг өөрөө хэлж ирсэн ихний үед босохгүй яа байлаа гэж тэгээд энэ үед нь одоо тэгээд би бурхан үнтэй сууч таны хүн чинь одоо бас хэлсэн шүү хэлсэн гэсэн шүү дөрөн тий. Би энэ бурхан үнтэй сууцсан юм даа. Шал өөр үнтэй сууя тий. Би дөрөв ихс таарахгүй юм аа тий. Тэгэхээр энд яг энэ үед болохоор яа гэхээр за тэгтээ энийг би бүр одоо үзэж бүр анхааруулж хэлье гэж бодож байгаа. Энэ сайд дарга нар одоо нийгмийн том одоо од байхаас авах од хүмүүсээс ахуулаад бүр нийгмийн хамгийн эгэл амьдралтай бүр ядуу тарчиг гэр бүл болгоод бүгдэнд нь зайлшгүй тохиолдог үе шат байхгүй бүр зайлшгүй тэр нь тэр хүмүүс нь өөрчлөгчдөө хадаа биш а зөвхөн тэрэнд анх харж ирсэн үеийн сэтгэл өөрчлөгдсөн байгаад л байгаа өөрчлөгдсөн өөр юмсаар сар жишээлбэл жишээ болго тайлбарлая жишээлбэл одоо чи нөхрөө бол өнөөдөр болохоор ингэж хэлж байна шүү дээ. Одоо менежер бол гээд одоо хэтэрхий гээд материал гэмд ингэж сонирхолтой байна гээд анх чамайг харахад одоо эмгэгтэй хүн дээр жишээ яриа. Тэгвэл арай жоохон бодит ойлгомжтой харагдах. Нөхөр шин чамтай анх яг дурлаа татагдчих үедээ гээд харахад бол чи аль болохоор гоё хувц өмсөд ус гизгээ гоё ингэ зас янзлуулаад үнтэй хувц өмсөх юм бол нөхөр чин ямар гоё эмгэгтэй гэж хардаг байсан байхгүй. А 5-аас 20 жилийн дотор болоод ихэр энд ер нь яах гэж ингэж мөнгө өрдөг байна. Хинт харах сайхан харагдах гэж ингэж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн нөгөө хүмүүсийн харах хандлагууд нь өөрчлөгдсөн. Би энийх нь сайн талыг олж харахаасаа илүү муу тал дээр фокуслж хардаг ийм асуудалтай л орцсон байгаа хөөх. Энэ ингэж би ингэж яах гэдэг л одоо зарчим үйлчлээд байгаа. Тэгэхээр энэ төлөвчлөлийн үеиг бол зайлшгүй давж гарах хэрэгтэй. 35 он даваад гэдэг энэ саатал болгоор гайхамшигтай үе нь хүлээж байгаа. Ерөөсөө л яваач ингэ үе нэж байгаа. Тэгэхээр энэ бол төлөвчлөлийн үе бол зайлшгүй ингээд явагдаж байна. За би нөгөө эрх мэдлийн тэнцэлтэй явуулаа гэлээ. А манай шүрт одоо цэвэр дутуугийн комплекс бол байна. А чамд өөрийн чинь төрлөх одоо нэг перфекционист өөр давуу чанарын эмгтэн одоо нэг тийм онцгой шин чанар бол байгаа дааш тий. За ийм юм одоо явагдаад байна. Тэгээд эндээс гарах боломжтой гэвэл боломжтой. Яг үнийг цаг дуус чинь дүгнэ. Тэгээд энээс гарах ер нь боломж нь бол ерөөсөө комплекс энэ үзэгч бас гайхаж байгаа. Нэгэн тэгээ төрсэн комплекстэй хүмүүс ер нь яах юм бэ? А эсвэл ийм хүмүүстэй суулцсан ханичлууд нь яах юм бэ? Ингээд зовоод байгаадах юм уу? Эсвэл ингээд шүд зугаад төвчээд байгаадах юм уу тий? Гэвэл тэгж болохгүй байхгүй. Ерөөс болох. Үлдсэн нас чинь бол цөөхөн байна. Одоо ийж жаргадаг нас ер нь тий. Тэгэхээр өөр хөвгүүд хүртэл том болсон. Удахгүй хоосон шууны үүр болох ч юм. Тий хоёулхнаа үлдэх учраас ерөөс энэ асуудалаас гарах чил үүсэх хэрэгтэй байхгүй. Яагаад тэгэхээр одоо тэгэхээр өөртөө ярилцаад баг ойлгохгүй мэрэгчлийн хүн орохгүй бол энэ боломжгүй зүйл ахгүй мэдхгүй. Тэгээд энэ чинь маш их удаан ярина урт хугацааны одоо сэтгэл зүйн одоо эмчилгээ засал тусламж үйлчлэгээ авах хэрэгтэй. Тэгэхээр
ерөнхийдөө тэлэхэд бол мань ашир өөрийгөө комплекстэй гэдэг бол таних хэвээр. Таних хэвээр. Хажуутлах нь хүн хэлэхэр хүн хүлээж авдаггүй. Зөв үсэж шүү дээ. Шууд эсэргүүцээд хамгаалтын механизм үүсгэждэг байхгүй юу? А хөндлөнгийн хүн өөртөө ямар ч хамааралгүй хүн чиний төлөө хийж байна. Надад ямар ч хамаагүй гэх юм бол тэр хүн харин анхаарч хүлээж авдаг. Тэгээд би ийм юмс би өөрөө хүсэж байж байгаа ингээд байгаа юм байна. Энэс болоод би эхнэрээ зовоогоод байна. Би хүүхдээ бүр баллаа дуусч байгаа юм байна те. Миний амьдрал би ч өөрөө бүр там болж байгаа юм байна те. Гэдгээ ойлгоод хүлэншүүрэлт явагдаад эсрэг өөрийгөө хөтөлбөржүүлээд ингэх юм бол засах боломжтой. А чи ч гэсэн энэ хүн хүссэндээ ийм биш юм байна. Энэ чинь надад хайртай юм байна. Үнэхээр энэ сэтгцэн өвчтэй юм байна те. Сэтгцэн эмгэгтэй юм байна. А энийг эмчлэх ёстой байна. Энэ дээр нь би одоо яг сэтгэл зүйн эрэгтэй хүний одоо хэрэгцээнүүдийг хангаж өгөх юм байна. Гэдгээ яг үлдсэн асаа ингээд бодтойгоор нухацтайгаар яриад ингээд явах асуудал бол байна. А дээр түрүүн ганцаарч юм танаа гэрээ нөгөө гэр бүлийнхээ орон цайд гадны хүмүүс оруулаад ирсэн гэж ш. Энэ гэр бүлийн амьдралыг уур амьсгалыг бас аимшигтай нураад 10 жил аимшигтай нураад гэсэн. Яг ийм би нэг ойлцоо залалцах үед тэр яг үнэндээ тэр хүмүүсийг яриад байгаа шиг чи алтан загасны эмгэн болоо чи шулам одоо хүн бол биш байхгүй юу биш. Би бол тэгэл тусч байгаа юм. Чи бол яг зүүн совингороо өөрөө яг гэр бүлийнхээ өөрийгөө шудад өрөхтө одоо танилцлаа бодоод чи яг ингэж байх ёстой гэдэг мэдрээ зүнг ер нь эмгтэн хүн зөнгөөр мэдээд идэм бол да. Яг буруу юм болоод байна гэдэг мэддэг. Тэгээд энийхээ төлөө чи ажилласан. Би одоо зөвхөн нэг 10 жилийнхэн зарлалыг бодоод боли ерөөсөөр бүр арай дэндлээ төвчгүйгээд 3 хүнтэй аваад гарахад бол ирээдүйн дахиад дутуу комплекстэй гоо. Тийм маш дутуу одоо нэвтрүүлэн цаг дуслаа. Дутуугийн комплекс хандлагч нь ерөөсөө одоо үүсгэжтэй айгүй энгийнээр ойлголоо. Одоо сэтгэл зүйч бол бас их албаны үгээр юм тий. Яг нэг нь сургалтын яалтч авч бол энгийнээр ойлгоход багада их зодулсан зодулж хүн дээрлүүлж өссөн хүүхд бол том болоод жоохон хүчрэх болоод ирэхээр их хүнийг зодох гэдэг. Одоо яг нь яг хэлж байна. Яамдын дарамар байдаг шүү дээ. Гурван дарамар тий. Ажилчтай оруулж иж байгаа ном хүн зогсоож байгаа зодчих юм тий. Энд чинь нөгөө дутуугийн багтаа их зодулсан дойжиг үссэн байгнууд чинь багш хүүхдээ гэсэн. Одоо юу яадаг тий. За одоо учир дүсгүй олон хүн хүмүүхэн эргүүлдэг өдөр шүнгүү ян занзын хүүхэн эргүүлдэг байд юм уу? Одоо бэлгийн хатчиг мөнгөөр нэг нэгээр шинждэг хүмүүсд багтаа тоогцдаг тоогдгоо тэг ангитай их царай юм уу та доожиг уу төнэг үйсэн хүмүүсд бол одоо ингээд яг би зүгээр 10 жилийн ганцаар тахт хүртэл ингээд учиг олон хүн хүмүүхэн эргүүлээл тэ тэгэл нөх хүн худалдаа нөгөө маш гоё хүмүүсийг авчиж байгаа л одоо юу гэдэг а дээрлэх гээд одоо энэ нэг төрийн байгууллагаас аимшигтэй харагддаг энэ бол яг нь би одоо энэ төрийн яамны олон дарга сайд нартай хүмүүстэй ингээд муусай хүмүүстэй таахи ажилтай юм шиг тэгэл оруулж ирээд ингээд гоё охиныг хажуудаа оруулж ичээд тэ жижигрүүлээ нөгөө тэг жижигрүүлээ дээрлэх чамаа халан шүү заяа чи бол энэ одоо яамд бол яамд бол чамааг биел байлгаж байгаа шүү чи өөрөө мэдж байгаа юм байна ингээд энэ нөгөө дутуугийн комплекс үү тэ нөгөө орсууд ч гэсэн тийм биш нэг агаа хүмүүс хөлөнгийн дараа зойрон дотроо асар хэмжээний нөгөө 30-40 жилийн хоол хүнсийг хадгалдаг байсан ингээд энэ чинь нөгөө л бас л нөгөө үгүй энэ чинь бол хоол идэх хөлөнгийн комплекс хүртэл байх хөлөгчин сэтгэхүү гэж аамаа айгүй амт муутай хоол идэж өссөн чим шиг хоол игээд төхөөрөл ухаан залааг гахад цацах зам шиг идээд ханьминэ 50 ид гэж бүр хэлэх үед надад зөндөө гэсэн чи би олон дүнэртэй өсөөд хоол минь хөрөлцөхгүй байсан тэгээ юу гэж гээл ингээл ийм сонь за уучлаарай за тэгээ нэвтрүүлгийн цаг яалчгүй дуусчлаа бид нөгөө байнгын нэвтрүүлгийн цагаа дагуулад ингээд балраад байдаг за ингээд мэдээж батхуу сэтгүүлчийн хөвд бол нэвтрүүлгийн дараа бас үргэлж тусгаалсан сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг таахан та ямар нэвтрүүлэг дамжуулаад сэтгэл зүйчтэй холбогдлоо ингээд цаашгаа тоёр имчилгээ бусад юмудаа ярих баха. За миний хувьд бол нэвтрүүлгээ дуусгая. Үзэгчтэй охин сэтгэл зүйч ядамсрынгийн Батхүү өргөдөн оролцлоо. За манай дүүд зочин бас нийгмийн амьдралд өгөх сонирхолтой кейсийг үзэж тавхын төрөлөө сэтгүүлч бодийн бол дотор тавхынтай хамтлаа. Channel 11 телевиз үзэгчтэй охинд хүний л амьдрал ток шоу төрлийг хүргэж байна. Хүргэлт дуслаа. За тэгээд тавхын Channel 11 пэйж хуудсандаа ороод лайк дараад нэвтрүүлгээ дараа нас үзэж болно. А сэтгэл коммент өгөөс үлдэж болно. Хүний л амьдрал ток шоу өндөлж байна. Танд бусдаас нухаар хүнд хэцүү асуудал тохиолдсон уу? Та хин нэгнээс айж ичиж амьдртгүү. Та гин нэгнээс сэтгэл зүйн асуудлаар тусламж авмаар байна уу? Та яг юунаас айж ичиж амьдртаг вэ? Та гайхалтай сонирхолтой асуудалтай адал явдалтай амьдралаар амьдрсэн хүн үү?
Та хин нэгэнд буруутгагдах ёстой хүн мөн үү? Та мэрэгчлийн сэтгэл зүйчтэй өд өдөөсө хараад ярилцаж сууж үзсэн үү? Бүгд таны буруу гэж үздэгч таны хувьд зөв байсан. Танд тэр үед өөрөөр яах ч боломж байгаагүй. Боломжтой гэж бусад хүмүүс үздэгч ямар ч боломж байгаагүй. Хүн нэг удаа буруу